Гаутам бурхны гарал үүсэл. Шагия хааны овог буюу Шагия тоолол. Энэ галвын ихэнд хүмүүс овг овгоор нийлэн амьдрах болсон тул тэдэнд удирдагч хэрэгтэй болж ирлээ. Иймээс бүгд дээрээ нийлэн нэгэн зохих хүнийг өөрсдийнхэн удирдагчаар сонгож түүнийгэн Махасамата буюу олноо өргөмжлөгдсөн хаан гэх болжээ. Энэхүү Махасаматавгоос нэгэн Экчваку нэрт сүр жавхлантай хаан төржээ. Нар мэт сүр жавхлантай учраас түүний овгийнх нэг Сурьявани буюу наран овогт гэх боллоо. Экчваку эзэн хааныг хатан Бхакта 5 хүү 4 охин төрүүлжээ. И хаан Бхакта тааллуусанд эзэн хаан нэгэн залуу бүсгүйтэй хуримлаж их хатнаар өргөмжилжээ. Хатан өөрийн хүүгээ хаанаар өргөмжлөхийг тулган шаардсанд хуйл тачаалын эрхэнд автсан хаан тэр үед зөвшөөрсөн авч хойно ихэд гимшжээ. Тэрээр их хатныхаа хүүхдүүдийг улсын хэл хязгаараас хол амьдрахыг тушаагаад намайг таалал төгсөх үед эргэн ирж хаан ширээг булан аваарай хэмээн зөвлөлөө. Их хатны хүүхдүүд эцгийн тушаалыг дуртаяа хүлээн зөвшөөрчээ. Харин эцэг нь таалал болох үед өөрсдийн эцэг нэгт дүүгийнхээ хаан доторыг булаах явдал тэдэнд доктор таалагдаагүй тул өөрсдийн эрэг зэрэг хүчин чадлаараа тусдаа хаан тулс байгуулахаар шийджээ. Тэд Хималайн ууланд очин Капила Мунигийн аглагт амьдарч эхэллээ. Тэндэл Капилавасту нийслэлийг байгуулж шинэ хаан тулсын шавыг тавьжээ. Ийм багтам чадварынхан улмаас тэд Шагия гэгдэх боллоо. Перия нэртэй хамгийн том эгч нь Варанасигийн тэр үеийн хаан Раматай хуримллаа. Тэр Капилавасту хотын ойролцоо Калия хаан тулсыг үндэслэн байгуулж нийслэлийн Девадаха хэмээн нэрийдлээ. Энэхүү хоёр хааны удмынхан өөрсдийн ариун цусаараа ихэд бахархдаг байлаа. Шагия хааны омогт Жаясена нэртэй сүр жавхлантай хаан төржээ. Түүнд Синха хаану гэдэг хөвгүн Яшодхара нэртэй нэгэн охин байжээ. Харин Калиягийн хаан Девадаха Анжаны нэртэй хөвгүнтэй. Катияяны нэртэй охинтой байлаа. Девадахагийн хөвгүн Анжана Жаясенагийн охин Яшодхартай хуримтлаж Жаясенагийн хөвгүн Синха хаану Девадахын охин Катиянятай ураг болжээ. Анжана болон Синха хаану хоёулаа Жаясена мэт сүр жавхлантай хаад болцгоолоо. Тэдний төрийн санваартай ховрог нь одон зурхай болон биеийн шинж тэмдгийн шастар нүгүүдэд мэрэгэн 8 самаадхыг төгс эзэмсэн олон төрлийн ид шид төгс ассиста арш байлаа. Тэр үед эрдний Шагия тоололтой байсан бөгөөд түүний 8647 жил төгсгöd Калиягийн хаан Анжана төрийн санваартай ховрог Асита аршлугаа зөвшөлдснөөр уг тооллыг зогсоож нэгэн сайн өдөр шинэ их Шагия тооллыг эхлүүллээ. Зарим сударт түүнийг Анжана тоолж гэхнэвэ. Энэ тооллын 10 дахь жилийн зуны ихэнх сарын шинийн 15-ны 6 дахь өдөр их хаан Синха хаанугийн их хатан Катияни Шодходан хөвгүнийг төрүүлжээ. Түүнээс мөн Дохотодан, Шакодан, Шукодан, Амтодан нэртэй 4 хүү Амита болон Памита хэмээх 2 охин мэндэлсэн байна. Их Шагия тооллын 12 дахь хонд Калиягийн хаан Анжанагийн хатан Яшодхарабэр Махамая нэртэй охиныг төрүүлж түүний дараа тэднийд Праджавати нэртэй нэгэн охин болон Дандапани болон Суппабудха нэртэй 2 хөвгүн мэндэллээ. Шодходан Калия хааны том гүнж Махамая болон түүний дүү Праджавиттай хуримлаж Суппабудха Шагия хааны гүнж Амитатай гэрэллээ. Их хатан Махамая Шагия тоолын 67 дугаар оны хаврын ихэнх сарын шинийн 15-ны 4 дахь өдөр хөл хүнд болж Шагия тоолын 68 дугаар оны
Зуныхын сарын шинийн 15-ны 5 дахь өдөр Сиддхартха Гаутам мэндэлжээ. Хан хөвгүн мэндэлсний 7 дахь өдөр Махамая хатан таалуулж хөл хүнд Праджавати Нанда нэртэй хүйдрүүлсэн бөгөөд түүнийг асаргчд өгөөд Сиддхартад өөрийн сүх хөхүүлэн асрах үүрэг хүлээлээ. 2 жилийн дараа Праджавати Готами Нанда нэртэй нэгэн охин төрүүлжээ. Калия Супабудхагийн амитагаас Яшода Харан нэртэй охин Девадата нэртэй хүү мэндэлжээ. Шагья Толлын 84-р онд Сиддхартха Яшодхартха хуримтлаж Шагья Толлын 97-р оны хаврын ихэнх сарын шинийн 15-ны 1 дахь өдөр Сиддхартха гэрээс гарч тойм боллоо. Шагья Толлын 103-р оны зуны ихэнх сарын шинийн 15-ны 3 дахь өдөр Бурханы хутгийг олон гэгэрч Шагья Толлын 148-р оны зуны ихэнх сарын шинийн 15-ны 2 дахь өдөр Нирвандурыг үзүүллээ. 5 хоногийн дараа түүний ширлийг чандарлан 25 хоногийн дараа 4 дахь өдөр чандрыг хуваан тараах үйлийг гүйцэтгэжээ. Шагья амгийнхан тэр даяар Бурханы нандин чанар бүрхэж ертөнцийн багш болсны улмаас түүний нөлөө дэлхий даяар төгөн тархалаа. Иймээс 148 жилийн дараа Шагья тоолол аяндан зогсож түүний оронд Бурханы тоолол Будха тоолол эхэлсэн түүхтэй. Өлзий хутаг цогцолсон зуны ихэнх сарын шинийн 15 он их Шагья тоолын 68 дахь он. Улирал халууны улирал. Сар зуны ихэнх сар. Өдөр 5 дахь өдөр. Гариг шинийн 15. Од охин цаг үр цайх мөч. Халууны улирлын хурц наран шарагдсан их газрын хөрсийг шөнийн турш сэрүүн зөөлөн илчээрэн угаасаар тэргэл сар баруунан хэлбиж байлаа. Зүүн зүгээс нар мандах дөхөж илчит цацаргаараа дэлхийн ертөнцийг гээгүүлэн шинэ өдрийг өрн дуудана. Орон тэвүүдийн дээд замбуу тэвийн төв дунд нь орших дундад улсын зүүн хойд зүг. Гемлайн улсын бэлдэх Шагья хаан тулс. Нэг талд нь Шагья хаан тулсын нийслэл Капилвасту, нөгөө талд нь Шагья нарын нэгэн хэсэг болох Калия хаан тулсын нийслэл Девадах байрлана. Энэ хоёрын хооронд орших үдсгэлэн төгөлдөр Люмбинийн хоёр улсын ард иргэж зугаацсан цэнгэх үдсгэлэнтэй цэцэрлэг ажээ. Тохиол Шагья хаан тулсын эзэн хаан Шудходаны хатан Махамая хүл хөнд болоод 10 сар гүйдсэн учраас хүүгэн төрүүлэхээр нөхрийн гэрээс гарч эцгийнхээ гэр болох Девадах хот руу явж байлаа. Түүнийг олон зэрэгээс хамгаалж зарс үйлчлэгч наран дагалджээ. Алтан жугзан заларсан их хатны анхаарал Люмбиний цэцэрлэгийн сэтгэл булаам үзэглэнд татагдлаа. Цэцэрлэгийн бүх мод өнгөнгийн сайхан цэцгүүдээр бүрхэгдсэн байлаа. Цэцгийн сайхан үнэр бүхэл лагаараа санхилна. Зөгийн сүр хэсэг хэсгэрээ дөнгө нилдэн эргэлдэн өнгөнгийн шавууд өөр өөрсдийн аядуугаар хөөх шиг хослуулан уянгална. Модны навчим учраас зөөлөн салхинд бүжиглэх мэт хөдөлж аянчдыг өрн дуудана. Их хатан Махамая энэ хүү тэнгэрийн ариун орны цэцэрлэг мэт Люмбиний ойгоор зугаацмаар санагдан сүйх тэргэн зогсоож байгалийн говцгэлэн гайхан биширш баясан садлаа. Салигм тустай савыг гартаан барьсан хүн маш тайван алгуур хөлөөн зөөж нэг туслэгч газар унгахгүй хичээх мэт хэвлийд буй үрээн сэтгэлдэн элбэн алгуурхан алхаж эхэллээ. Ойролцоох мод руу харс шилжүүлэх үе түүний цэцгээр өргөссөн учраас даллан дуудах мэт найган ганхаж их хатны сэтгэлийг булаана. Тэрээр тэр модны дөрөчод мөчрөөс нь барихаар өлмий дээрэн үндийхүй салхины аясаар мод аян дан тонгож ирлээ.
Хатан түүнийг баруун гараараа барьж хэдэн гэгшин байгалийн үзэсгэлэнд баясан зогслоо. Баруунаа сар шингэж зүүнтэй нар өнгөт уягаан цацруулан бандан аваа. Энэ мөчөд ихийн ярайлах цаг болсонд хамт ирсэн зарц үйлчлэгч нар тэр дорн хөшиг татаад тэндээс холдлоо. Анир чимээгт байгаль хэдэн ихшин намган болж ямар нэгэн гайхамшиг болохыг хүлээх мэд үл харагдах хамтд аниргүйг чагнан ажих шиг болжээ. Хатангийнх Махамая зогсоо чигэрийн төрж бурхан болон гэгэрэг ховтой шинэхэн мэндэлсэн хан хөвгүүний бойв их газар төхөрөх үед газар дэлхий аривсч баясан ганхаж эхэллээ. Энэ дэлхийн ертөнцөд үгүй ойролцоо 10,000 ертөнц баясгалын долгионоор дүүрч огторгуйлэ тэнгэрийн дун татах мэт дуун гарч үдсэлэнд цэцэгс бодхисатвыг хүндэтгэн өгтөх мэт төгөн бууж байгаль дэлхий цэцэгсийн хураар бүрхэтлээ. Бодхисатва бэр хааны ордны хаалттай өргөнд мэндэлсэнгүй бүх байгаль ертөнцийн нарийн учир хэлхээсийг шинжилэн судалж нэн илрүүлэгч тэр суут хүмүүн задгай байгалийн дунд задгай тэнгэрийн дор модны ойролцоо үдсгэлэн дойн зөөлөн хөвдөн дээр мэндэлжээ. Энэ газар төгс ариудан олон үеийнхний шүтэн бишрхүйс боллоо. 300 жилийн дараа Энэтхэгийн эзэн хан Ашока энд мөрөг хор аялан ирж энэ түүхэн газрыг тэмдэглэн номын баганд босгожээ. Өнөө болтол шүтэн бишрэгч олон түмэн энэхүү ариун газарт хүрэлцэн ирж мөрөглүүлдэн эндхийн ариун номын долгионы ач тусыг хүртсээр ирээдүйд ч олон үеийн туршид ийм хүндлэгдэх нь гарцаагүй. Эх Махамая баяр баясгалаар дүүрч түүнийг тавьсан эртний номын эрүүл биелэн оллоо. 91 галавын өмнө ялж төгснөгдсөн Випаши бурхан багшийн үед тэр бээр Бандхума хааны их гүнж байлаа. Хаан эцэгтэйгээ хамт бурхан багш тайзолгон ном сургаал сонсохоор очоод бурхан багшийн сэтгэл баясгалан үцгэлэнт төрхийг харан түүний жаргаланд хүргэгч номыг сонсоод машид биширчээ. Энэрэнгүй сэтгэлээр тооцоолошгүй олон амьтдыг зовлонгийн хүлээснээс огоото гэтлгэх өлзий хутгийн замыг загч ийм гайхамшигт хөвөн төрүүлсэн их хичнээн их буянтай нэгэн билээ. Би ч гэсэн ийм буянт их болох юмсан ийм үцгэлэн төгс сүр жовлонтай Бодхисаттва хөвөнийг төрүүлж бурхны их болох хувь тавиланд нэгэн болгосон гэлээж Бодхисаттваг сүүлчийн төрөлдөн төрүүлэгч их болохын тулд олон галавын турш буян паримыг ухраах хэрэгтэй. Олон бэрхшээлүүдийг туулах болдог. Би тэр бүхнийг давн туулахад бэлхэн байна хэмээн чанд хатуугаар сэтгэлдэн гөрөөлтөхийн Випаши бурхан багш хараад инээмсэглэн адистэд хайрлаа. Тэр үеэс 91 галав дуустал тооцоолошгүй олон төрөлдөн буян пармига цогцлуулах замаар явж эхэлжээ. Төрөл бүртэн буян пармиган цогцлуулсаар эцэст нь Тушита тэнгэрийн оронд мэндэлсэн Сантушита Шведакету нэртэй тэнгэрийн хөвөн Бодхисаттва өөрийн сүүлчийн төрлөн авахаар эхийгэн сонгоход 55 нас 4 сартай дунд насны хатан Махамая буян пармигаран тохирон сонгогдлоо. Колиягийн хаан Анжаны томгонж Махамая хаан эцэг болон нөхөр Шудходааны гэрт баян тансаг амьдарч байсан хэдий ч цаг үргэлж ёс суртахуун ариун явдлыг чандлан сахидаг байлаа. Бусад хааны гүнжүүд хатаж шиг зугаат сэнгэл давтан хэрүүл тэмцэлд оролцохыг цээрэлдэг, төлөв даруй амгалан тайван ийм л хүн Бодхисаттвагийн сүүлчийн төрөлд их болж чадах үйц байсан юм. Бодхисаттваг төрүүлэгч Махамая хөвгүүнээ мэндэлсний 7 хоног дээр нөхрийнхээ гэрт буцсан очоод энэ биеийн орхин Тушита тэнгэрийн оронд Мая нэртэй тэнгэрийн хөвгүүн болон мэндэлжээ.
агуулран өнгөрсөөр сэд харта гов там гоот гэгэрсэн бурхан болох үе тэрвэр энэхүү сүүлчийн төрлийнхэн ихийг санан дурсч түшита тэнгэрийн оронд биеэр залран абихэд хам магийн номыг айлдан олон тэнгэр сэлт төрүүлэгч эхийнхэн ачийг хариулж Махамая Бодхисаттваг төрүүлэн үлзий хутаг цогцолоожээ. Бодхисаттвагийн үлзий хутагч цогцоллоо. Түүний маш урт удаан үргэлжилсэн буйны аян төгсгөл болох төгж бүх буян пармиган төгс төгөлдөржүүлж одоо өөрөн огоот гэгэрч бурхан болж чадах үс сүүлчийн төрлөө авчаа. Бодхисаттвагийн урт аянгийн хүү төгсгөл болох төглөө. Тоо цоолошгүй нэг галуун нэгэн хон 140 тэг тавьсантай тэнцэнэ. Тоо цоолошгүй 4 галуу мөн 100,000 галуун өмнө тэрвэр нэгэн Бярманы гэртээ Сумит хаанерт хөвгүн болон мэндэлжээ. Хоёулта чалын зүг дургүйцэх сэтгэл үүсний улмаас гэрээс гарan ховрог болж даянд шамдан 8 самаад хийг төгс эзэмшжээ. Гэвч гэгэрэлд хүрч чадсангүй. Энэ үедээр дэм буйн түлийнхэн улмаас огоотод тулсан Девангар бурхан луга учирчээ. Ховрог Сумит ха Девангар бурханаар Випашана заалгансарвас зовлонгоос огоотыг итлэн гэгэрлийн шатанд хүрэх чадвар үхий байлаа. Гэвч тэр энерги сэтгэлд бурхан багшийг хэрхэн саясан амьтдыг жаргаланд хүргэж байгааг нь хараад зөвхөн өөрийгөө гэгэрүүлэхийн тулд эр зэрэг гаргана гэдэгт зохилтой ус юм байна. Энэ ертөнцид тооцоолж үлрам олон амьтад зовлонгийн хүрдэнд хүлэгдэн байх юм. Би эдгээр олон зовж байгаа амьтдыг зовлонгоос нь салахад туслахын тулд огоот гэгэрсэн бурхан болгосон. Би энэ Девангар бурхан шиг төгс гэгэрсэн бурхан болгосон. Инхийн тулд хичнээн их зүтгэл төвчээр гарах хэрэгтэй байсан ч хамаагүй ийм чадвар эзэмшихэд сая галвын турш бэрхшээл бүхнийг давн зүтгэхэд бэлэн байна хэмээн дотроо чамд шийдэжээ. 3 цагийг айлдагч Девангар бурхан Даянч Сумит хагийн энэхүү хүчит номын хүслийг хараад түнд адистад хайрлан түүний ирээдүйн тухай ийхүү ишиг үзүүлжээ. Тэргүүнээ авуулсан урт үстэй хосгүй дээд даяан тун чадлан шамдагч энэхүү Даянчийг харагтун энэ галвын хон хэмжээлшгүй галв өнгөрөх үе энэ хүмүүн ертөнцөн бурхан болон гэгэрм үе. Огоот гэгэрсэн бурханы лүндэн Сумит хагийн хувьд гэгэрлийн үр болж энэ хүүрийн улмаас энэ хүмүүн Бодхисаттва болох тэр эгшинд 4 зүгт урам хайрлах мэт тэнгэрлэг дууны шад ийн зурятлаа. Чин сэтгэлээр шамдан урагшлан явсаар бай. Чиглэм буцаж алхам бүү тавь. Чамайг огоотод тулсан бурхан болохыг чагнаж бид бат таяа мэдлээ гэх. Энэ үгийг сонсоод Даянч Сумит хагийн сэтгэлд зүйрлэшгүй номын урам төрж чин зэрэгтэйгээр урагшлан одлоо. Тэгээд галваас галв дамжин орчлолтоор нор тэнүүчлэн төрсөөр төрөл бүртэн ямар нэгэн пармига бататган бэхжүүлсээр төрөл бүртэн бичирсэн олон амьтан бүхнийг аривн номын мөрд оруулан сэтгэлд нь номын үрс суулгасаар өөрөө ч номын ёсоор үлгэр жишээ амьдарч бусдад үлгэр жишээ болон явсаар бүх парми төгс төгөлдөр болсон үед одоо тэр энэл төрөлдөн огоот гэгэрэн бурхан болох чадвар бүхий болжээ. Ийм их олон төрөлд 10 пармигаан төгс төгөлдөр болгон огоот гэгэрсэн бурхан болох шатанд хүрсэн суут хүмүүнтэй зүйрлэм өөр төрлөختөн хаанч байх вүлээ. Ийм учраас дурдхуй бэлгүн төгс их Махамаягийн хэвлэлд орсноос эхлэн 10 сарын турш төгс бэлгүнт байсаар их газар төхөл тавихтан өөрийн хуримтлуулсан хэмжээлшгүй номын буйны хүчээр энэ 10,000 ертөнцийг мэлмидэ тунгаан ийн зэрлэгэлжээ. ертөнцид би Мамлайн юм, ертөнцид би Ахмадан юм, ертөнцид би дээдэн болоо, энэ миний сүүлчийн төрөл болоо, энд дахин нэг чудаач төрөл
үл авмой. Тэрнгүүтээ түүний айлдсан энэ зэрлэг хичнээн үнэн байсан батлагдаж огоод гэгэрснээр Бодхисаттвагийн үлзий хутаг цогцолжээ. Энийг хийгээд бусад олон орон ариутсан юм. Учир нь ариун номын нэрэн дээр олон төрлийн шашны урсгалын хүлээсэнд хүлэгдсэн гүн ухааны хоосон цэцэрлэгт давтсан янз бүрийн шашны зангуйлд төрөлдсөн хүмүүст ариун бүх нийтийн илтэд мэдэрч болох үйс үр шимийг гшинд хайрлагч ул үндэслэлтэй гаслангаас гэтлэх замыг заагч сууд хүн дэлхийд мэндэллээ. 408 зохистой баяслын долгион түгжээ. Зөвхөн тэнгэрлэг хөвгөн эрэлгийн хаан шулмсал сэтгэл дундуур байла. Одоо түүний торонд тэнүүчлэн таршлагт амьтдын хүлээс тасарч олон хүн түүний эзэмшлээс үхлийн хүлээснээс огоотыг эдлэх билээ. Эрэлгийн хаан шулмс сэтгэл дундуур байлаач олон амьтдын жаргалан цогцлох босуу. Олон амьтны үлзий хотог болох босуу. Энэ мэтэр Бодхисаттвагийн сүүлчийн төрлийг хайрлагч их Махамая Шагья тооллын 68 дахь хаврын шөнийн 15-ны тэргэл сард өдөр олон амьтдын хувьд аз жаргалыг авч ирсэн юм. Энэ түүх бидний аз жаргалын шалтгаан болоосай. Үүнээс үлгэр жишээ аван өөр өөрсдийн үлзий хотгийг бүтээгээсэй. Зүуд биснэн Ихарша алаар калам болон Удаа Крампутта хоёроос 7-8 дахь самадхийг заалган эзэмсэн боловч Бурхны хутгийг олсон Бодхисаттва Сиддхарт биеийн зов хатварчлалыг хийж үзэхээр шийджээ. 6 жилийн турш бие тарчлан зовоож хатуучлаг үйлсээр эцэстэн бие цогцсон арга ёсны хэлхээс мэт боллоо. Эрч хүчэн алдаж зогсож чадахгүй үхэд хин унна. Тэрээр үхэж байгаа юм шиг зарим хүн түүнийг үхчихсэн байх хэмээн андуурч байлаа. Ийхүү хатуужил бэрхшээлийг туулсны эцэст энэ ч гэсэн туйлшрлын зам юм байна гэдгийг ойлгож үүгээр Бурхны хутгийг олон гээгэр чадахгүй гэдгээ мэджээ. Энэ үе бол их Шагья тооллын 103 дахь он байлаа. Ханхуур ямар нэгэн арга ирэл хийлж эхэллээ. Яавал гэгэрх болох хэмээн бодол хийлж байтал балчир насныхан нэгэн явдал санаанд оржээ. Газар хаглах хаврын баярын өдөр байлаа. Хот тосгоны ард иргэд бүгдээрээ хорон зүгэлжээ. Уламжил ёсны дугуй эзэн хаан шудходон тарийн талбайд анцсаар эхний газар хаглаж ард иргэд баярлан баясч байлаа. Мяцхан хаан хүүг ойролцоох модны сүудэр дунтуулаад хааны шивгчэд баяр цэнгэл үзэхээр явцгаажээ. Хүү сэртэл хажууд нь хинч байхгүйг мэдээд модны сүудэрт завлин сууж удаж төдөлгүй самадхигийн эхний шатанд орчихсон байна. Балчир насандаа хийж байсан бясалгалан эргэн санаж тэр үед орж гарах амьсгалан хэмнэлийнхэн дагуу байгаа байдлаар нь ажиглаж анхаарлаа төвлөрүүлж байснаа саналаа. Өрдийн олон төрөлдөн хийж байсан болохоор балчир ах уйда хинээрч залгахгүйгээр бясалгал аяндаа хийгдсэн нь тэр байлаа. Ихарш алаар калам болон Удаа Крампутта хоёроос сурсан нэгээс 8 хүртэлх самадхийн гадны тусгаг туун дээр тулгуурладаг. Өөрөөр хэлбэл бодит туршлагаараа мэдэрч байгаа үнэн дээр бас төсөөлсөн зүйл дээр тулгуурласан байлаа. Харин орж гарч байгаа амьсгалыг ажиглах анапана бясалгал нь өөрийн тухай бодит түнийг байга байдлаар нь ажиглах энгийн арга юм. Энэ төсөөлөл огт биш, өөрөөсөн анги төсөөлийн тулгуур биш байлаа. Иймээс энэ аргыг хэрэглээд үзье гэж шийджээ. Амьсгалан ажигласаар маш амархан дотооддоо нэвтрэн орж болох буюу өөрийнх нь дотоодох үннийг мэдрэх чадвар бүхий болж чаддаг байлаа. Энэ анхаарлаа өөрийн бие цогцсон хүрээнд төвлөрүүлж гадны тусгаг тухунаас холдуулан бие хийгээ сэтгэлийн нарийн холбоог олж мэдэх боломж олгодог.
бие зогтсон мөнх ус бүхий талбарыг мэдрэн явсаар түүний чамдах мөнхийн амар амгаланд хүрэх бөгөөд тэгснээр л ариусан гээгэрэх болно. Олон төрөлдөн хоримтлуулсан буян пармын боловсрч цаг нь болсон учраас Бодхисаттвын сэтгэл зөв чиглүүгэн ханджээ. Энэ нь номын жам ёс байсан бөгөөд түүний нөлөөгөөр Бодхисаттвын сэтгэл Випашяна бясалгалын анхны шат болох Анапана бясалгалтай эргэн золголоо. Хуулийн дээд амгаланд хүргэж чадах 8 самадхи хийгээд хатуу бэрхшээлт хатуужлын алил нь үр дүнд хүргээгүй учраас түүний сэтгэл өөрийн бие зогтсон дагшин бүр илрэх үнэн тийш хөтлөгч орж гарах амьсгалын зүг ханджээ. Удаж төдөлгүй дотоодох мөнх ус шин чанарыг туршлагаараа олж мэдрээд түүнд үл шунах сэтгэлийг үүсгэгч Випашяна бясалгалыг хийснээр бие сэтгэлийн чанд дах туйлын үнэнд хүрч чадах байлаа. Энэ бясалгалыг хийхэд биеэрч хүчтэй эрүүл сарвал байх ёстой гэдгийг ойлгож туйлшралын замыг орхин илч тэжээлтэй эдээ зог хэрэглэх хэрэгтэй боллоо. Иймээс шидэж өргсөн шавар бадрай ган авч холгүй орших тосгон руу арай ядан алгаж эхэллээ. 6 жилийн өмнө энэ хатуужлыг илэх үед Бодхисаттвыг хайж хаан тулсын нийслэл Капилавас тугаас гарсан 5 бярман хөвгүн түүнтэй ирж уулзсан бөгөөд даяан бясалгал хийхэд хажууд нь байж үйлчилдэг байлаа. Тэд Бодхисаттвыг хатуужл хийхэн зогсоож Бадрайган аван тосхны зүг явахыг хараад итгэл алдран түүнийг орхин Варанаси хотын ойролцоох Риши Патан Мэрэгдая цэцэрлэгийн зүг оджээ. Энэ нь сайн хэрэг боллоо. Номын ёс үйлчилж Бодхисаттва туслах нь тэрэ. Одоо хийж үзэхээр зэхэж байгаа бясалгалд гав ганц саран байх нь маш чухал байлаа. Анапана болон Випашяна бясалгал хийж сэтгэлийнхэн гүнд нэвтрэхэд Бодхисаттвад 15 хоног царган байх сайхан боломж ийхүү олдсон нь Бурханы хотгийг олон гэгэрэхэд хангалттай хугацаа байлаа. 1-2 хоног бие тэнхрүүлээд энэ аргаан хэрэглэж үзэхээр шийджээ. Шөнийн 1-ээс шөнийн 14 хүртэл Анапана бясалгал хийж нэрэн зааны голын иргэдэх бургас модны сүдэрт Бодхисаттва гүн бясалгалд оржээ. Шөнийн 14-ний шөнө сар зөөлөн илчээрэн октор гоё хийгээд газар дэлхийг гээгүүлсээр даяан бясалгал хийхэд үнэхээр тохиромжтой уур амьсгал бүрдэжээ. Бургас модны сүдэрт заларч байсан Бодхисаттва үүнийг бүрэн дүүрэн ашиглаж Анапана бясалгал хийсээр зөв самадхийг бат болгожээ. Шүн дуусгадохж байлаа. Хараахан үүр цагаагүй байлаа. Гайхамшиг дамгалан тайван бүрдсэн энэ мөчөд Бодхисаттва бие цогцсон баг зэрэг амраахыг хүслээ. Тэр модны дор хажуулж хэдхэн хором зүүрэмгэлжээ. Зүүрэмгэлэх тэр агшин дараараа сан зурсан 5 төрлийн зүүдлэгдсэн ирээдүйг зөгнсөн байлаа. Зүүд дуусангууд Бодхисаттва нойрноос сэж зүүдний утгыг тайлахаар бодлогшрон суулаа. Эхний зүүд. Бодхисаттва бэрийн агуу их том биеийг харжээ. Тэр нийтгэг орны бүхэлд нь бүрхэн хэвтэж нарнаас хамгаалах шүхэр мэт харагдана. Гималайн улсыг дэр болгон дэрлэж бойвын өмнөд нийтгэгийн Ганьякумарид хүрч энэтхигийн далай дугаагдж байлаа. Баруун мотор нь Арабын тэнгист, зүүн мотор нь Бангалын далайд хүрч түүний гар хурууг угаахажгүй. Энэ зүүд нь тооцоолошгүй олон галвын өмнө Девангар бурхны даянч Сүмэдхад чи заавал бурхан болон гэгэрнэ гэсэн лүндэн биелэн олох цаг болсныг зөгнжээ. Түүний олон амтан дац жаргалыг хайрлагч сургаал нь номлын нөлөө бүхэл энэтхэг орноор түгж өмнөд дорнд далай хийгээд Гималайн уулын замаар ертөнцийн даяар түгэн дэлгэрэх болно гэсэн утгыг энэ зүүд агуулжээ. Сайн бясалгагчвэр бидний 2 гарын алга, 2 хөлийн уул болон толгойн оройгоор мөнх усын номын долгион урсж байдгийг сайн мэдхүлээ. Огоод дуулсан бурхны хотгийг олсон түүний тухай ярих хэн хэрэг юм.
Хоёр дахь зүйл. Бодхисаттва бэр түүний хүйснээс өчүүхэн үр соёолж харсаар байтал удаж төдөлгүй нэг тохой, нэг алд, нэг бээр болон маш хурдан мянган бээр өндөр дургаж хязгааргүй огторгыг бүрхийг зүүдэлжээ. Энэ зүүд нь Бурхны сургаал зөвхөн хүний ертөнцид төдийгүй Тэнгэр Брахманарт хүрч тэднийг гэгээрл ариуслын замд хөтлөнө гэдгийг зөвгөнсөн зүүд байлаа. Өөрөөр хэлбэл Бодхисаттва бэр хүн хийгээ Тэнгэрийн их багш болно гэсэн үг. 3 дахь зүүд. Бодхисаттва бэр дөрвөн зүгээс өчүүхэн жижиг тооцоолошгүй олон амьтан ирж түүний үлмийг сүгдэн унаж байгааг харжээ. Тэд цагаан өнгөний ховтостай, хар устай, удаж төтөлгүй тэдний тоо маш хурдан нэмэгдэж хөлөөс дэш бүчин явсаар өвдгөнд хүрчээ. Энэ зүүд нь цагаан хувцастай, хар устай олон тооны гэрийн эзэд Бурхны сургаалыг сонсч ач тусыг хүртэх болно гэдгийг зөвнжээ. Цагаан хувцастай, хар устай гэдэг нь хар хүнийг илэрхийлсэн тэмдэгэ. Тэдний хувцас шарвш цагаан, тэд үсэн молжлуулаагүй хар устай байгаа нь тэд ховрог биш гэрийн эзэн хар хүн гэдгийг илэрхийлнэ. Өөрөөр хэлбэл Бурхны ховрог шавнараас гэрийн эзэн хар хүмүүсийн тоо хавьгүй олон болохыг энэ зүүд зөвнжээ. 4 дахь зүүд. Бодхисаттва бэр дөрвөн зүгээс дөрвөн өөр өнгийн шувууд нисэн ирж түүний өвөрт унахыг харжээ. Тэд унангуудаа өнгө нь өөрчлөгдөн бүгдээрээ цэвэр цагаан өнгөтэй болцгоно. Энэ зүүд нь дөрвөн өөр төрлийн язгууртай Шадрия, Брахман, Вэшья, Шудра. Энэ хүмүүс түүний дэргэд ирж лам ховрог болж архантын хотгийг олж ариудан гэгэрхийг зөвнсөн зүүд байлаа. Ариудан гэгэрснээр тэд язгуур угсааны өнгөн алдаж бүгдээрээ нэгэн ижил болно. Ганг мөрөн дэргүүтэй олон гол мөрөн далай дунснаар өөр өөрсдийн ялгаатай байдлаар алдан нэгэн ижил далайн ус болдог шиг янз бүрийн язгуур угсааны хүмүүс ховрог болж бүгд ариун номонд нэгдэж нэгэн ижил болох болно. 5 дахь зүүд. Бодхисаттва бэр хэр уртаг дүүрсэн толгой дээгүүр алгаж яваагаан харжээ. Хэдий хэр буртгаар дүүрэнч өөрт нь өчүүхэн хэр буртаг халдахгүй байгааг харсан байна. Энэ зүүд нь туйлын дээд үнийг олохын тулд Бодхисаттва бэр нийгмээс холдож ой шугуйд даяан бясалгал хийж байсан хийгээд харин одоо Бурхны хотгийг олон гэгэрснийхэн дараа энэрхүй сэтгэл давтан хэр буртаг бүхнээр дүүрэн нийгмийн дунд орж амьдрах хэрэгтэй болно гэдгийг зөвнөсөн зүүд байлаа. Тэдэнд ариусл гэгэрлийн замыг зааж өгөх хэрэгтэй байлаа. Урдийн ихнэр хүү, их ах дүү зэрэг гэр бүлийн хүмүүс төдийгүй хамаг амьтны төлөө энэрл хайрын хурыг буулгах болно. Тэдэнд ариуслын замыг заах боловч өөрөө юунд ч үл шунана. Маш олон тооны ховрог ховтос, эм тарай, хоол унд, идэ будаа, байр сууц, сүм хийд өглөгөнд ирэх боловч өөрийн хэрэгцээнээсээ илүү өчүүхэнч үл хэрэглэнэ. Муу муухайгаар дүүрэн нийгэмд амьдрах боловч түүнд огтхонч үл автан цэвэр ариун номын амьдралаар амьдрах болно. Зүүднийхэн утгыг инхүү тайлан бодож байх үед хажуу тосгоны Сужатагийн зарц түүнийг хараад модны тэнгэр хэмээн сэтгэж эзэгтэйдээ бэлэгдэжээ. Зүүдний тухай бодол өндөрлөж байтал Сужата сав дүүрэн кир цагаан хоол авчирснаас 49 өмхийг зоглоод Бодхисаттва бэр бясалгалдаа гүн орлоо. Энэ явдлаас хойш 24 цаг өнгөрөх буюу дараа шөнийн тэргэл сар баруунан хэлбих үед Бодхисаттва бэр Бурхны хотгийг олон гэгэрнэ. Тэр огоот туулсан бурхан болж Бодхисаттва байх үедээ зүүдсэн зүүд нь дистаралан биелэн олохыг харжээ. Үнэхээр их гайхамшигт өлзий хотог болох нь энэ билээ. Бурхны баярын өдөр хаврын дунд сарын шинийн 15 бол Бурхан багш Гоутамын 3 их баяр давхацсан ариун өдөр юм аа.
энэ өдөр бурхан багш хоровод мэндэлж, энэ өдөр бурханы утгийг олон гэгэрч, энэ л өдөр нирван дүрийг үзүүлсэн юм. Баяр гэдэг нь ялалт гэсэн үг. Үнэн ялалт бол гэгэрэл мөн. Төгс гэгэрэлд хүрснээр л чөтгөрийн хүлээсийг ялан дийлсэн. Өөрөөр хэлбэл нүглийг, номын эсрэг хүчийг бүхэл хүлээсийг ялан дийлсэн гэсэн үг юм. Төгс гэгэрэлд хүрснээр энэ төрөл эцсийн төрөл болж, энэ үхэл эцсийн үхэл болсон юм. Дахиж хизээш төрөл авахгүй. Дахин төрөл авахгүй болсноор дахиж өөхөхгүй гэсэн үг. Төрөл үхэл хоёрыг инхүү ялжээ. Энэ сууд хүмүүний эдгээр ялалт нь олон хүнийг ялалтанд хөтлөх урам зориг хайрлаа. Олон хүн амар амгалан ариусл гэгэрэлд хүрчээ. Олон бэрхшээлийг даван туулж тэр энэтхэгээс алдагдсан ариун номын ганг мөрнийг нээн илрүүлжээ. Өөрөө гэгэрээ зогсонгүй эгэл олонд гэгэрэлд хүрэх замыг заалаа. Энэрл хайраар бялхан амьдралын турш хамаг амьтанд энэ л аргыг хүргэж байлаа. Олон амьтанд мөнхийн аршааны хаалгыг нээж өгсөн юм. Энэ мэтэр 2500 литртэй давалгаалan урсан намын ганг мөрөн үе үе дамжин сая хүнийг жаргалангийн замд хөтөлсөөр иржээ. Цаг хугацаа үлрэн өнгөрөхөд зарим газар устан алга болж, зарим газар монхог хүмүүсийн гайгаар хэр буртаг давтаж бохирдсон бөгөөд аз болоход хэсэг буйн хүмүүсийн дунд цэвэр ариун наран үе уламжлагдсан хадгалагдж иржээ. Цэвэр хадгалагдсан ирсэн учраас л бид түүнийг хүсч бидний амар амгалан ариусл гэгэрэлд хүрэх тулгуур болсон билээ. Ариун номын энэхүү ганг мөрөн домбож аш тусыг мэдэрсэн випашяна бясалгагчид ихэд баясч энэ сууд хүмүүнийг шүтэн биширч аш тусын дурсан хүнддэг билээ. Итгэл биширч ачийг санах нь номын салшгүй гişүү юм. Итгэл бишрэл нь гэгэрэл ариуслын салшгүй хэсэг. Уг үндсэнд бөгөөд түүнээс гэгэрэл ариусл үүсч ном үр шимхэн өгдөг. Ач тусыг санах нь ами хайрлагч хүчин бөгөөд түүний ачаар ном хүч чадалтай болдог. Итгэл бишрэл ач тусыг санах нандин чанар байхгүй бол номын үр соёо нахиалахгүй билээ. Харин ухаанд мэрэгэн бясалгагч үргэл сэрэмжтэй байж итгэл бишрэлийг сохор итгэл бишрэл болгодгүй. Тэгснээр л ном аж тусаан хайрлаж үр шимийн хүртээдэг. Эстэгвэс итгэл бишрэл сохор итгэл бишрэл болж шашны урсгал үүсэх аюултай. Шашны урсгал хүчтэй болсноор мөнхөг нэгэн ариун номыг шашны урсгалын өнгөч шилээр харж ариун номын үнэн бодит шин чанарыг гуй болгоход хүрнэ. Шашны урсгал хүч хэрэгжснээр үннийг бодитойгоор мэдхийн оронд шашны онол мэтгэлцэн гол болж бидний оюун ухааныг эзэмдэж орхидог. Ариун номыг хоосон онолын өнгийн шилээр харснаар түүний үнэн бодит дүр төрхийг таних чадвар алдагддаг. Шашны урсгал хүч хэрэгжснээр хоосон зан үйлэл чухал болж ариун номыг амьдралд хэрэгжүүлэх нь хэрэггүй хоосон мэт болдог. Иймээс бясалгагчдаа энэ ариун өдөр өөрсдийн итгэл бишрэл ач тусыг санах нандин чанараа бэхжүүлж ариун номыг цэвэр ариун байлгаж бэлгүүнээ хөгжүүлцгээе. Ачийг санах итгэл бишрэлийн сохор болголгүй цэвэр ариун байлгаж бидний ариусл гэгэрэл батжиж монхоглол арилж бэлгүүн дэлгэрч монхогийн харанхуй устгах болоосай. Үүндэл бидний үнэн аз жаргалан, үнэн амгалан, үнэн ариусл орших билээ. Номын хүрдээг эргүүлсэн түүх. Зөв бясалгал. Шагья улсын хааны их хатан Махамая нэгэн шин зүүн бэлэгтээ сайхан зүүдэлжээ. Тэнгэрлэг үсгэлэн дамгалан цагаан зан хошуундан дэлбэсэн цагаанлын хаа зууж ирээд аялгуул сайхан дуугаар урамдан. Унтлагын өргөөг гуравтай тойрон эргэлдээд түүний хэвлийд орлоо хэмээн зүүдэлжээ. Өглөө энэ тухай сонссон их хаан шуд ходаан зүүдний утгыг тайлуулахаар биеийн шинж тэмдгийн шастертэй мэрэгэн видад төгс 84 бярманыг өрн залжээ. 8 бярман их хатан хөл хүнд болсон хийгээд түүний хэвлийд сууд дээд төрөлтөн орсон гэдгийг батлан хэллээ. Эдний дунд Кондания хэмээх бусдаас насаар залуу хэдийч
бэлгүн хурц бөгөөд биеийн шинж тэмдэг зүйд шинжих шастярт төгсд нэгэн бярман байлаа. 10 сарын дараа их хатнаас нуган өрөмдөөсөнд их хаан шодходан 10 сарын дараа их хатнаас нуган өрөмдөөсөнд их хаан шодходан вэд төгс 180 бярманыг дахин үржээ. Түүнд бяцхан хүүгийнхэн ирээдүйг мэд хийх хүсэх сэтгэл даван гайдаж байлаа. Нөгөөх 80 бярман өөрсдийн эрдэм мэдлэгийнхэн хүчээр хүүгийн ирээдүйг урьдчилан хэлцгээжээ. Тэдгэрийн 7-2 уцайлгон энэ хүү том болоод хар хүний амьдралаар амьдравас бүхэл ертөнцийг захирсан Чакравардин хаан болно. Хэрвээ гэрээс гарч тайм боловс огоот туулсан бурхан болно хэмээлээ. Залуу бярман Кондания хан хүүгийн биенээс сууд хүмүүний лагшин найргийг олж гарчээ. Тэр ганцхан хурууг зайлган шийдвэр төгс энэ хүүгийн ирээдүй нэг л байх болно. Энэ хүүд гэрээс гарч тайм болоод огоот туулсан бурхан болохоос өөр хоёр дахь зам огт үгүй хэмээжээ. Кондания насанд хүрч өөрийн итгэлтэй тавьсан ирээдүйн лүндэнгийн биелхийг хүлээж 29 жилийг өнгөрүүллээ. Хан хүү Сиддхарт Гоутамыг хааны ордны баяр цэнгэлийг орхин тойм болсныг сонсоод түүний сэтгэлд номын урам зориг үүсчээ. Хан хүү сууд хүмүүний 32 лагшин чанарыг агуулгч билээ. Цаг нь болоход тэр ариусл гэгэрлийн замыг нээж огоот туулсан бурхны хутгийг олно. Энэ сууд хүмүүнтэй хамт даян бясалгал хийж гэгэрэлд хүрэх арга замыг түүнээс сурч ариусан гэгэрч хүний төрлийг зөв зүйтэй өнгөрүүлэх хэмээн бодоод Кондания гэрэн орхин тойм болохоор шийджээ. Тэр хан хүүгийн талаар ижил төстэй лүндэн булгаж байсан өөрийн найз 7 бярманыг саналаа. 29 жилийн дотор тэд хөгшөрч ээлж дараалан ертөнцийг орхин оджээ. Тэдний 7 хүүтэй учирч эцгүүдийнх нь буулгасан лүндэнг сануулж одоо хан хүү тойм болж гэрээс гарсан. Бурхны хутгийг олох нь гарцаагүй болохыг тайлбарлан ойлгууллаа. Тэдгээр 7 хөвгүүний 4 нь Кондaniатай хамт явахаар бэлэн болжээ. Нөгөө 3 ногт сонирхсонгүй. Кондания энэ 4 нөхөдтэйгээ даянч хан хөвгүүнийг хайх ирэлд гарлаа. Хэдхэн хоногийн дараа Боровела Бодгая орчимд хан хүү Сиддхарттай уулзжээ. Кондания болон түүний нөхөд Вапа, Бахадия, Маханам, Ашважит нар Бодхисаттвад тусалж эхэллээ. Үүнээс өмнө Сиддхарт бэр тэр үеийн энэтхэгийн алдарт яаны их арш Алар Калам болон Удакрампутагийн дэргэд 7 хоног байж 8 их самаатхыг сурч бүрэн эзэмсэн байлаа. Эдгээр гүн самаатхынууд нь тэр үеийн энэтхэгийн даяаны дээд ориглон байлаа. Эдгээрийг төгс эзэмсэн ч гэсэн гэгээлд хүрээгүйгэн Бодхисаттвавэр харжээ. Сэтгэлийн гүнд олон төрөл дамнан хоримтлагдсан үеийн үрийн үндэс өнөө болтолд хэвээр байлаа. Сэтгэлийн гүнд нуугдагч эдгээр хэр буртаг Нисванисууд нөхцөл бүрлдэх үед хизээч гадагшлан ирж магад. Иймээс үүнийг үндсээр нь авч хаяхгүй бол гэгэрл гэж үгүй билээ. Сэтгэл хэрэг уртгаас бүрэн салаагүй тохиолдолд зовлонгоос салахгүй. Эдгээр 8 их самаатхийг бүтээснээр ертөнцийн оройд дүрсгүй тэнгэрийн оронд төрж тооцоолошгүй олон галвын турш амьдрах урд настай болох хэдий ч хизээ нэгэн цаг хугацаанд дуусхүйд сэтгэлийн гүнд хуримтлагдсан Нисванисын цогцос гадагшлан ирж ертөнцийн хаанигтэй төрөл ахуулах нь гарцаагүй. Төрөл өхлийн хүрд үргэлж сэрэл байх болно. Сэтгэлийн гүнд хэр буртаг Нисванис байхад гэгэрэлд хүрчихнэ гэж бодох хэн аргагүй. Иймээс түүнийг төгс ариусгахын тулд өөр нэгэн арга хэрэглэх хэрэгтэй болжээ. Тэр үед би цогцсон зовон тарчлааж хатуужлыхийг үйлдвэл сэтгэлийн хэр буртаг Нисванис арилдаг гэж үзэх боломжтой байлаа. Бодхисаттва тэр аргыг хэрэглэж үзэхээр шийдлээ. Тэрээр биеэн зовоох бэрх хатуужлыг хийж эхэлжээ.
Гандания тэргүүтээ 5 нөхдөд түүнийг 6 жил харж хандан үйлчиллээ. Бодхисаттвын хатуу жил туйлын цэгтээ хүрчээ. Тэр сийрсэн орон дээр унтаж, хүйтэнд хөрч, халуунд халж, биендээ тэсхийн аргагүй өвчин үүсгэж, тарих задрам шаналлыг амсчээ. Хоолон сойсоор байгаа 6 жилийн дотор алтан өнгөт вийн үгээгүй дорой арга ясмит болсон боловч ямар ч амжилтанд хүрсэнгүй. Сэтгэлийн гүндэх үеийн үр Есванис хэвээр байла. Өчүүхэн жарилсан шинжгүй байла. 6 жилийн хичээл зүтгэл үр дүнгийн өгсөнгүй. Одоо яах вэ? Ямар нэгэн өөр арга замыг олох хэрэгтэй боллоо. Бодхисаттва багийн нэгэн явдлыг саналаа. Хаврын тэр өдөр газар хаглаж тарих баярын өдөр хаан харсаар дуутайхан хамт газар хаглаж хаврын триалтын баярыг эхлүүлдэг байлаа. Ард түмэн гойжгоодон баярт оролцсон. Шотгодан хаан анцаар газар хаглах ажлыг эхлүүлжээ. Эрчүүд түүнтэй хамтран эмэгтэйчүүд 4 зүгээс тойрон хүрээлж баясан харцгаана. Бяцхан хан хүүг олон үйлчлэгч нар насарч байлаа. Тэд ч гэсэн хан хүүг аваад баярт оролцохоор иржээ. Нэгэн том одны дор зөөлөн орон дээр хан хүү хэвтүүлээд түүнийг харж хандан байлаа. Баярын дуу сураа тэдний сэтгэлийг булаажээ. Тэд хаан эзний газар хаглах баярын ажилд сэтгэл татагдж үзэхээр одоцголоо. Хан хүү сэрэд гартлах хажууд нь хинч байсангүйд завилан сууж удаж төдөлгүй Самадхигийн гүн төвлөрөлд оржээ. Тэрээр тэр үед зөвхөн орж арах хэмсгалыг ажиглаж байснаа саналаа. Өөрийн хэмнэлийнхээ дагуу орох хэмсгалыг, өөрийн хэмнэлийнхээ дагуу гарах хэмсгалыг байга байдлаар нь ажиглаж байсан билээ. Амьсгалыг өдөртөж байгаагүй. Амьсгалыг хүчээр ихсгэх мөн бүрэн зогсоох гэж оролдоогүй. Зөвхөн орох гарахыг байгаагаар нь ажиглаж байтал анхаарал нь гүн төвлөрч тэр байдал хэдэн цаг үргэлжилсэн билээ. Баяр үргэлжилсээр хүмүүс баясан хөөрч, асрагч нар баяр цэнгэл думбаж, үдийн нар баруунаа хэлбих үед тэд гинэт хан хүүг ганцаарнг нь модны дор унтуулж орхисноо санацгаажээ. Баруун зүгт хэлтийх нарны хурцтуя түүнийг шарж байгаа байхаа гэж бодоод тэд гүйсэрлээ. Гэвч хан хүү хараад тэд гайхширлан баржээ. Бяцхан хан хүү завлин сууж Самадхигийн гүн төвлөрөлд орчихсон байгаль ертөнцид түүнийг хамгаалж байлаа. Нар баруунтай хэлбийн бүх модны сүдэр зүүнтэй хандсан чи зөвхөн хан хүүгийн суусан модны сүдэр хүүдээр тусч нарны туяа түнд өчүүхөнч нөлөөлөхгүй байлаа. Эцэг хаан энэ шидийг хараад итгэл бишрэл думбаж хүүдэн 2 дахь удаан мөргөн залбирчээ. Ид шид хэдий үнэнч одоо тэр бүхэн Бодхисаттвад ямар ч чухал зүйл биш байлаа. Чухал зүйл нь бясалгалын шин арга байлаа. Болчрах үед наяндам би болсон тэрл бясалгалын аргыг одоо хэрэглэж үзье. Би дахин нэг удаа өөрийн хэмнэлийнхээ дагуу орж гарах амьсгалыг ажиглая. Магадгүй үүнээс дараач нь хаалга нэгдэж гэгэрлийн замыг олж ич магад. Гэтэл тэрээр энэ бясалгыг хийж үзэхийн тулд туйшралын замыг орхих хэрэгтэй. Үхэгт өгсөн арга ясмит болсон ийм байдалтай энэ бясалгалыг хийх аргагүй. Би эрүүл чирэг хүч тэнхээтэй болсон үед л бясалгалыг хийж болно. Иймээс эдээ ундыг зохицуулан хэрэглэх хэрэгтэй. Хоолоо сойх туйшралын замаан орхиж зохицолт эдээ хүртий хэмээгээд бадраа барьж эдээ ундаа зоглоод бясалгалдаа шамдан оржээ. Үүнийг хараад Гандания тэргүүтээ 5 нөхдөд гайхан баламгадлаа. Тэд хан хүү хатуужлаас халширч Даяна орхилоо гэж боджээ. Бэрхшээлийг давж чадахгүй. Даяна орхин хоол ундны хойноос гүйгч хэрхэн яаж бурхан болох вүлээ. Гандания өөрийн шинж тэмдгийн шасцарт мэрэгсэн мэдлэгтэй гүн итгэлтэй байсан юм. Хан хүүгийн бие 32 лагшин тэмдэг төгөлдөр бурхан болон гэгэрхэн бадтай учраас амьдралынхан 29 жил түүнийг хүлээж өнгөрсөн 6 жил түүнд үйлчилж байсан билээ. Одоо харин түүний итгэл алга болжээ. Энэ хүн гэгэрэлд хүрч чадсангүй. Энхүү тэрвэр итгэл алдарч эргэлзээгээр дүүрэх үед бусад 4 нөхд нь яах ч вүлээ.
Тэд зөвхөн өөр өөрсдийн эцгийн ирээдүйн лүндэнд л итгэж түүнийг дагсан юм. Бяраман хөвгүүд өөр өөрсдийн уламжлалын ном шасэр сахилыг туйлд нь хүртэл сахих явдалд гүн бат итгэдэг байлаа. Гэтэл одоо тэдний сэтгэлд эргэлзээ төржээ. Хан хүүд түүний бясалгалын амжилтанд түүний сонгосон хатуужилын замд итгэх итгэлэн буурч тэр тавуулан Бодхисаттвыг орхин Варанаси хотын зүг одлоо. Энэ хүн гэгээлд хүрэх хүн биш байна. Өөр арга зам олъё гэж ийджээ. Хан хүү харин сэтгэл шулуудан бясалгалдаа шамдлаа. Зохистой хоол биеийг тэнхрүүлж зөв бясалгал чамдах нөхцөл бүрдсэн зуны тэргэл сартай тэр шин бод модны дор завилан сууж Анапана бясалгалыг хийж эхэллээ. Сэвэр амьсгалыг ажигласаар анхаарал нь гүн төвлөрлөө. Шөнийн эхний хагаста тооцоолошгүй олон өрдийн төрлүүдийг иргэн харж хичнээн олон төрөлдөө випашана бясалгал хийж байсан хийгээд түүний сэтгэлд үүссэн бурхны хотгийг олох чамд хүсэл түүнд хүрэхэд хэрэгтэй буян парамиг гүйцэлдүүлж амжаагүй улмаас мэдрхийн чамд дах нирваны амгаланд орж чадахгүй явснаа харлаа. Одоо харин цаг нь болж өрн боловсрчээ. Буян парами бүрэн төгсөж сэтгэлийн гүнд үүссэн өнөртний випашана бясалгалын хүчээр шөнийн эцсийн хагаст сэтгэлийн гүнд хуримтлагдсан нүгэл нисванисуудыг үндсээр нь булга татан авч хаялаа. Нүгэлт сэтгэл ариусан төгс гэгэрэлд хүрлээ. Одоо энэ сүүлчийн төрөл болж дахин төрөл авахгүй боллоо. Бурхны хотгийг олон гэгэрснийхэн дараа 7 хоногийг бодимод болон түүний ойролцоох мододын дор нирваны их амгаланд өнгөрөөлөө. Тэгээд хамаг амьтныг инэрэн хайрлаж ертөнцийг тунган толдохой янз бүрийн шашны урсгал, философийн хэнэрхэл, шашны хоосон зангуйл давтсан хүн ард энэхүү маш нарийн номын ёсыг ойлгож чадахгүй хэмээн боджээ. Цааш нь бэлгүүний хэнүүдээр ертөнцийг толдон хараа зарим хүмүүс буян парам ихтэй хийгээд тэдний сэтгэлийг монхогийн өчүүхэн хөшиг бүрхжээ. Тэдэнд ном айлдвал номын ёсыг ойлгож ач тусыг хүртэж чадахыг болгоолоо. Ийм хүмүүст ном эрднийг хүргэх хэрэгтэй. Миний дотоод дүүсэн номын хүрд миний дотоод дах зовлонгийн хүрдийг устгасан шиг тэр л номын хүрд бусдын сэтгэлд үүсэх ёстой. Тэдний зовлонгийн хүрд устж олон хүмүүст аз жаргалыг авчирна. Ийм гайхамшигт инэрлийн сэтгэлд бурхан автаж номын хүрдийг эргүүлэх цаг ойрцоор байлаа.